There's Joe. Look at the fuck over there. Our guy. The driver, Nyamdavaa. Nyamdavaa. Oh, Jadaamba, as I was saying. Nyamdavaa. The boss, Jadaamba. Jadaamba. I'm the fabulous Tuya, our host in Mongolia. It's a big place. Grandchildren. Yes, I thought so. Mm-hmm. Are they here for the summer and then they go back to the city? Are they here? Are they herders all the time? Yeah. Yeah, they don't go back to the city. Ийм л энэ зураг автлаг болсон. Аа сайн явж байна. Порт. Намт. Ноо.
Mutton. Yeah. Look at that. Гэр шуум болоход нэг хөдөө ордог. Аха. Өвөл ухтаа. Өвөл ухтаа төгсөв. А тэглэг баг. Өвлийн хөдөнд. Одоо 83 50. Сайхан өндөр нэсэлж байна. 83 ухтал хөнгөн байна шүү дээ. Сайхан юу байна шүү дээ. Дандаа л дараг хийгэнэ. Явтаа хөнтөр байх уу яс эхлээд. Ховор уулздаг болсон даа. I actually wanted to ask you, why do you take pictures of Chinese posters? You That's what I love about those screens. Yeah. He's on the shadow. Oh, there's your day watch. Who's that guy? Wait, oh, that's me. Wait, here we go. Oh, you got light on you. There we go. Чи маяг тийм маяг гэж. Үгүй эгэл багш би багш хүн гэдэг одоо ингээд ийм чөлөө цагаараа ингээд юм уралдаг гэдэг өөрийнхөө уралдыг үзүүл чинь нурсан юм үзүүл чинь юм ойд сэтдэг гэдэг бүхэн үзүүл чинь тийм үү? Тэгэл таныг ингээд ямар мундаг ажилсаг. Тэлгүй яа тийм. Нэрээ би бол хажууд нь юм уу. За чи сонсож гараа заа. Go ahead and do it. I want you to ask her to say her name and all that good stuff so we get it. Энд одоо хизээ эхэлж одоо хизээнээс эхэлж амьдрсан бай тийм ээ тэгэл болоо нэг айгу багц зүйлбрүүд ингээл тий айгу 2 3 гэсэн Хэнтэй аймгийн
намайг инхтцэг гэдэг. Би Хэнтэй аймгийн Цэнхэр мандал суманд багшаар ажилладаг. Өмнөлгөр суманд төрсөн. Нохойчлт. Арай. Тийм болж байна. За. Наа. Where we at? Эхэлсэн үү? Эхлэх үстэй. Жохон дасгал яхгүй л үстэй эцэн штэ. Хотлоор. Та хаанд хизээ төрсөн бэ? Тэгээд та нөгөө хаанд төрсөн бэ? Тэгээд ер нь баг насны амьдралын тал яаж вэ? Би Хэнтэй аймгийн Өмнөлгөр суманд төрсөн. Баг насаа эцэг эхтэйгээ ор дээр хөдөө одоо мал харуулж тугал харуулж үнээс аач баг насыг бол тэгж өнгөрөөсөө. Хүүхэд нас маань бол хөдөө нутагт өнгөрсөн. Та ямар боловсралтай? Ямар боловсрал эзэрсэн бэ? Эдгээр одоо 10 жил төгссөн үү? Цаашдаа ямар мэдэрсэн бэ? Ана би дараа юу штэ? 10 жилийн боловсралтай штэ. Хожоо энэ жил зүгээр юу? Оо энэ жил зүгээр юу Багшин коллеж төгссөн гэж хэлж тээ. Багшин коллеж 10 жилийн хэлэхгүй зүгээр. Тэгээд Багшин коллеж төгссөл. Тэгээ 10 жил гэсний хэлэхгүй зүгээр. Би Багшин коллеж төгссөн. Замита. Шонхой энэ жоохон засуур хийхгүй л энэ чи наадах энэ төрөл дараа нь автар цаваа уулаад 8. Америкуд яаж бол хамаг юм уулчих юм. Чи зөвхөн яах вэ? Наа дотор чи ер нь хүн аймаар юм гарч ирж байна. Тэгэхээр хол толд биш. Та одоо ингэж ээжэс нь ярьж байгаа ч гэж. Тэгээ дараа нь тэгээ та хоёр сар үнэ. Ээжэс нь хийдэг. Дүүд дээр юунаас сахар хийгээд өчсөн. Тэг. Наад шургуулгын ч тий. Яд юм гоё. За. За таны нэр хэм бэ? Та өөрийгөө танилцуулахгүй. Та хаана ямар хөдөлт хийсэн бэ? Намайг Энкхэцэг гэдэг. Би Цэнхэр мандал суманд багшаар ажилладаг. Өмнөлгөр суманд төрсөн. Та одоо хэдэн настай вэ? Одоо 31-тэй. А та хаана аль нутагт төрсөн бэ? Тэгээд хүүхдээ баг насныхаа талаар ярьж байгаа. Би Хэнтэй аймгийн Өмнөлгөр суманд төрсөн. Хүүхэд насаа эцэг эхийн гар дээр мал харуулж тугал тэгж одоо үнээс хааж хүүхэд насаа өнгөрөөсөн. Засварлаа. Засварлаа. Ой явчих. Наадад чи нөгөө нэг хүүхдийн юу баг насыг үстэн эцэг эхийн гар дээр хүмүүцсэн гэдэг одоо уур. Үгүй болж байна. Болж байна. А тэгээд та одоо та ямар мөрөөдөл эзэмсэн бай? Та өөний хаан талаар ярьж байхгүй. Энэ яд авчих юм уу? Агуу үстэй. Аа, авч байгаа аваагүй юм хамаагүй л те. Ийч ингээл аваагүй бүгдийн л ингээл бичнэ л те. Тэгэл зарим нь хасаал ингээл хоёлаа засварлаж байгаа гэж бүгдийг басчдаг байхгүй. Аа. Тэгэл нийлүүлэл тэгэл нэг ингээл бүтэн ингээл ярьсан болчтой. Түүнээс бол ингээл та надтай ингээл ярьж болно ингээл хамаагүй л. Тэгээ. Та баг насыхан талаар ярихгүй. Та ямар одоо хаан төрж өссөн бэ? Тэгэл би ингээл асуугаал байхгүй ингээл гэрээ болоогоор асуугаал байна. За. Би Хэнтэй аймгийн Өмнөлгөр суманд төрсэн. Хүүхэд насаа хөдөө хурах хариулж тугалдтаж үнээс хааж болсон тоо. Та одоо ямар мэрэгчлэлтэй вэ? Та аль сургуулийг төгссөн бэ? Би багш мэрэгчлэлтэй. Багшийн коллеж төгссөн. Та одоо ямар аль сургуульд багшилдаг вэ? Цэнхэр мандал суманд. Бангийн багш. Цэнхэр мандал сумын 10 жилийн. Аа тий. Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын 8 жилийн сургуульд бангийн багшаар ажилладаг. Ер нь хүүхдүүдтэй ажиллах ямар вэ? Та өөрийнхөө одоо ажлын талаар ярихгүй юу? Хүүхдүүдтэй ажиллах ямар вэ? Одоо ингээд ажлынхаа нэг өдрийн өдрийг бид нэрт ингээд зураглаад үзүүлэхгүй тайлбарлахгүй юу? Ер нь бол хүүхдтэй ажиллах сайхан л та. Хүүхдтэй ажиллах гэдэг чинь ерөөсөө өөрийнхөө хүүхэд насыг байнга эргэн дурсаж санаж идэг. Аа тэгэл ерөөсөө тэдний амьдралыг одоо хичээл заах тутамдаа өөрийнхөө одоо бага настай дандаа зөөрлж үзэж идэг. Хүүхдтэй ажиллах үнэндээ сайхан ажил. Өдөр тутам өөрийн нас бол өргөлж одоо нэгээр залуужиж байдаг гэж би боддгийг. Хүүхдтэй багийн хүүхдүүдэд ямар хичээл заадаг? Ямар хичээлүүд заадаг вэ? Монгол хэл, уран зохиол, математик, байгаль шинжил, одоо бүх төрлийн хичээл ордог. Зураг, хөдөлмөр, бие тамир. Тэгээ ер нь хүүхдүүдийн одоо
сурахад одоо ер нь хамгийн ихтэй байдаг хичээл нь бол хөдөлмөр, бие тамир зургийн хичээл бол сайхан байдаг. А дуу хөгжмийн хичээл. А тэгэл тэр болгонтойгоо нэг хүүхдтэйгээ ажиллахад ерөөсөө л тэр хүүхдүүдтэйгээл яг адилхан болчдаг. Ерөөсөө насны заг гэж ялгахдах юмгүй болчдаг. Та одоо гэр бүлийнхэн талаар ярихгүй. Гэр бүл та гэр бүл хідүүлээвэ. Манайх амбал дөрүүлээ. Манай нөхөр. Тэгэхээр зөв амбал дөрүүлээ. Манай нөхөр тийм ажил хийдэг. Аа тэгээ хүүхэд одоо хоёр хүүхэдтэй манай том охин хүмүүс тэдний настай баг охин манай баг хүмүүс тэдний настай. Тэгэл болоо. Манай амбал дөрүүлээ. Нөхөр маань бие тамир мөхшөйдөг. Аа хоёр хүүхдийн маань том охин дөлгөө. Аа одоо 3 дугаар ангийн сурагч багын 6 настай зэрэл дэлгэр гэдэг цэцэрлэгт. Та танаа нөхөр таяр нэг сургуульд ажилддаг. Тий, нэг сургуульд ажилддаг. Аха. Гэхдээ одоо ингээд асуултад та тим гэж хариулчихлаа. Манаа нөхөр бит хоёр. Одоо миний ингээд ярэ ерөөс алгалчдаг байхгүй. Та ингээд ярээд байгаа юм шиг тэгэж сүйд хамгийн сүүлийн ингээд бүтээгдэхүүн тэгэж гарч байгаа байхгүй. Тэг. Тийм болохоор одоо манай нөхөрхтөөр нэг сургуульд ажилладаг. Манай нөхөр бие тамирын багш байдаг. БТ багийн багш байдаг гэх тэгэл. Тэгэл товчтой одоо өөрийгөө танилцуулж байгаа. Манай нөхөр бие тамирын багш байдаг. Би багийн багш. Би тэр нэг сургуульд ажилладаг. Аа хүү хоёр хүүхдээ том нь одоо 3 дугаар ангид нэрлэн дэлгүү. Аа багийн 6 настай хүү ерөөл дэлгэр гэдэг. Та ер нь гэр бүлийнхэн талаар ярихгүй юу? Одоо гэр бүлтэй ингээд жишээлбэл өдөр юу хийдэг вэ? Өглөө хэдэн цагт устдаг вэ? Одоо ээж хүний хувьд та өглөө юу хийдэг вэ? Хүүхдээ яаж одоо тэгэл зүгээр л одоо гэр бүлийнхэн талаар ярихгүй юу? Одоо эхийн үүрэг гэж юу байдгийг ингээд тийм ээ? Яа надаас хэцүүсэлт. Зүгээр л эсвэл зүгээр эхийн үүрэг мөрөг гэсэн хэрэггүй зүгээр л та ээж хүний хувьд өглөө юу хийдэг вэ? Ер нь өдөрт юу хийдэг вэ? Тэгэл одоо би өглөө тэгдэг өдөр ингэдэг орой ингэдэг тэгэл. Би хүүхдүүдтэйгээ бол ер нь ойр татна байх туфтаа. Ягаад гэвэл өөр юм мэрэгжилчихсэн бас олон хүүхдтэй ажилладаг. Тийм учраас би хоёр хүүхдтэйгээ бол ямар ч ойр байхыг хичээдэг. А өглөө хүүхдүүдээ босгож хичээлд нь явуулах, цай уунд нь хийх, за тэгээ өдөр хоолыг бэлдэж өгч хичээлд нь явуулах. А орой бас унтуулж амраа хүүхдтэйгээ бас чөлөө цагаа жоохон өнгөрөөж юм хүм хийх дуртай. Хүүхдтэй бас янз бүрийн юм заах дуртай. Тэгж л өнгөрөөдөг дээ өдрийн өдрөл. Та өнөөгийн амьдралынхаа талаар ярихгүй. Одоо арчилсан хувьсгал гарсны дараа 1990 онд арчилсан хувьсгал гарсны дараа таны амьдрал яаж өөрчлөгдсөн бэ? Хэрхэн өөрчлөгдсөн бэ? Та өөнийхөө талаар ярихгүй. Ер нь арчилсан хувьсгал таны амьдралд ямар нөлөө үзүүлсэн бэ? Ер нь арчлаас өмнө бидний амьдрал жирийн л амьдардаг гэсэн тийм. Ерөөсөө тийм хийх ёстой. Тэргээл ерөөсөө биелүүлж явдаг гэсэн. А одоо үед бол тэр арчил хөгжснөөс хойш хин юу хийх сонирхолтой, хин юу хийж чадна тэр хүн бол одоо өөрийнхөө хүснээр, өөрийнхөө одоо зоригоор, өөрийнхөө чадлаар яаж ч амьдарч болно гэж би юм боддог. А тэгтээ бол ер нь арчил бол арт түмэн бидний амьдралд бол маш их юм хийж өгч одоо маш их юм асгтин тий. Арчилсан хувьсгал одоо Монголын ард түмний амьдралд маш их нөлөө үзүүлсэн ашхал бүтэлт болж ирсэн юм тийм ээ. Тэгэл. За одоо тэгэл эсвэл бол өөр юм асуултыг хэлтийм билүү. Нэг л бие яриад ихэцсэн. Үгүй гайгүй над саний ихний 3 асуултантаа үнэхээр сайхан хариулсан. Та орлого орлого гэдэг чинь бас бас хэрэггүй тий. Нөгөө зүгээр асуулт нь тэр нэхгүй би тэгтээ орох юм л да. Та ер нь эхлээд коммунизмынхаа амьдралын талаар эхлээд ярээ. Та коммунизм социализм үед та ямар юу хийдэг байсан? Одоо хэдэн настай байсан ч юм уу тий 1990 оноос өмнөх амьдралынхаа талаар ярихгүй. За орчлсон хувьсгал гарахаас өмнө л ерөөсөө миний хуучин амьдрал хүүхэд нас байсан 10 дугаар анги тэгээд сургууль сурчих уу тэр үе байсан. А бид нарт бол амьдрал тухайн үедээ сайхан байсан. Яа чухам яаж байгаа мэдэхгүй тий. Амьдрал бол яг л хэвийн үргэлжилдэг байсан өдр тутмаараа. А тэгээд хувьсгал гарч одоо гэж одоо орчлсон хүч яснаас хойш ер нь жоохон эхлээд хэцүү байсан. А тэгтээ бол ер нь ойлгож ер нь
хувьсгал бидэнд ер нь надчилсан гарснараа бидний амьдрал бол нэлийн өөрчлөж өгсөн. Та ком болсон басан. Та одоо коммунизм үед та хүүхэд насныхаа талаар ярихгүй юу? Ер нь танаа эцэг эхчин коммунизм үед яаж амьдарч байсан? Ер нь сайхан тал нь юу байсан бэ? Муухай тал нь юу байсан бэ? Та илүү дэлгэрэнгүй ярьчихгүй юу? Манай аав ээж малчин хүмүүс одоо ч малдаг. Тэгээ ер нь бол тэр үеийн хүүхэд нас бол тий өглөө одоо ингээд ээж аа сайлын үнэтэй тэгэл 100 цаг туулын татж өгөөл сүүгийн маань одоо ингээд юунд яадаг заоотонд ингээд авч явадаг. Тэгэл бид нэр өдөр нь туулаа хайруулдаг. Өдөөс хойш орой болохоор дахиад нэгээ садаг дахиад сүүгээ сагаал явуулдаг. Тийм л байдалтай байсан. Одоо тэрнээс хойш л одоо ингээд өмч хувьчил явагдаад ингээд мал ачхыг ингээд малыг хүмүүсийн гадаар ингээд хувьчилж өгсөн. Тэрхэд бол ер нь өөрснөө бол чөлөөтэй те цагаан идэгээ боловсруулж өөрсөндөө одоо бүгдийг зориулж хэлсэн. Тэр үед бол ерөөсөө тэр өөх газраа л өгдөг байсан. Одоо бол ерөөсөө өөрснийхөө амжиргаанд одоо бүхнийг зориулдаг. Өөрснийхөө амжиргааг дэвшлүүлэхийн тулд хүн болгон те чөлөөтэй юу хийв нү тэгэл тэр өөрийнх нь л хийж чадсан л тэгээд арчлыг бол сайн мэдэрдэг гэж боддог. Энэ надад дэми юм болчлоо да ер нь. Болчин. Гэтэл саний асуултанд дэвчтэй та айгуу удаан яриулахгүй ингээл одоо миний амьдрал би ингээд коммунизм үед одоо 10 жил одоо ингээд сурагч байсан тийм ээ. Ер нь хүүхэд нас минь одоо коммунизм үед өнгөрсөн тийм ээ. А тэгээд манай ээж аавын амьдрал бол тийм ээ гэл 1 2 3 гэл ингээд айгуу багт товчхон хэлэх байхгүй одоо яг би танаас яг нэг урд нь нэг арчлын тухай асуудсан болохоор та ингээд буцаад арчлынхаа харин яг тэр нэг коммунизмын үеийнхэн талаар ингээд дөрөв өгүүлбэрээр л одоо тайлбарлах хэрэгтэй. Одоо ингээд хүүхэд нас минь тийм байлаа тийм ээ. Нөх надад бол мэдгэдэх юм байхгүй байсан. Ингээд сайхан амьдрал юу сайхан байсан. Тэгээ бид нар бол ингээд саасан сүгэ ингээд заваад төвчдөг байсан, тушаачдаг байсан тийм ээ. Түүнээс бол ингээд төвийнхэн амжиргааны юм ингээд яадаг байсан. Тэгэл ярьчихна. Тэгээд яг оор таалагддаг зүйл маань тэр байсан, таалагддаг зүйл маань тэр байсан ингээд бас нэмээд 1 2 3 бол. За, тэгвэл та зүгээр товчхон ингээд өөрийнхөө таны амьдрал коммунизм үед ямар байсан бэ? Миний амьдрал тэр үед бол хүүхэд нас 10 жилд өнгөрсөн. Би тэр үед бол ерөөсөө коммунизмыг бол хүүхэд насаар өнгөрсөн болохоор сайн мэдэрдэггүй. Тэгээд ер нь арчлыг юм тийм. Арчлыг бол ерөөсөө амьдралд анх хүл тавихдаа л арчлыг яг мэдэрч эхэлсэн. Ер нь арчилсан хувьсгалын талаар та юу санаж байна? Арчилсан хувьсгал таны амьдралд ямар нөлөө үзүүлсэн гэж боддог вэ? Эхлээд бол анх их тулгамдж байсан. Сүүлдээ бол ер нь бидний амьдралыг нэлээд сайн өөрчлөл ер нь хэрэгтэй зүйл гэж би боддог. Та яагаад тулгамдчихсан? Арчлын үед яагаад? Тэгвч одоо сургууль соёлоо төгсөөд амьдралд гарч ирнэ, гэр бүлтэй болно. Тэгэд тэр үед бол бас их тулгамдчих юм юм ер нь бас арчлын их үед бол хэцүүсэн тий. Тэгж их бас тулгамдчихсан. Ер нь таны амьдрал яад одоо ингээ өөрчлөгдсөн гэж хэлсэн. Ер нь яаж өөрчлөгдсөнийхөө талаар дэлгэрэнгүй ярихгүй бай та. Тэгээ би урд нь тэгдэг байсан ингээл тий урд нь болж байгаа хөвгтэйсэн л тэгээ. Гэтэ ер нь ингээд амьдрал маань яаж өөрчлөгдөж байна гэх юм уу? Жил жиллэр яаж өөрчлөгдөж байна? За тэгээд ер нь арчлалт бол хүн юу хийж чадна түүгээр амьдрах ёстой гэдгийг баримталж бодож эсэл та. Тэгээд тийм болохоор ерөөсөө зах зээл гэдгийг ч боддог юм тий ер нь юм ойх тэгээ өөрийнхөө одоо гарын дүүгэрч гэдэг юм уу те ер нь амьдралаа ер нь жоохон дээшлүүл юудын тат ихсэн сэтгэл гэтээ нөхөр битэр те хоёлаа ингээд амьдралаа үудэн татхын тулд жоохон хөдөлсөн тэгж жоохон зах зээлд юу гэдэг юм дээшал дими юм болсон. Зүгээр аюу гай болчихно.
Тийм, та гэхдээ яг одоо ингээд нөхөрлөлтөөр өгөө болсон бас ингээд зах зээлд одоо амьдрахын тулд юу гэдэг вэ? Тэрийнхэн талаар ишгүй. Одоо ингээд тэр хоёул багчсан тийм ээ. Одоо чөлөөд цагаараа ч юм уу ингээд амьдрахын тулд ийм юм хийдгээ ингээд тийм ээ. Одоо хүн одоо өөрийнхөө хэрэгэр ч юм уу хөдөлмөрлөдөг ч юм уу тийм ээ. Тэгээд тооныхон. Аа 90-ад оны үе анх одоо орчлсон хувьсгал гарснаас хойш багш нар битэр хоёла багш багш нарын дот цалин амжиргааны төвшөнд ерөөсө хүрдэг байсан. Тэгээд өвөлдөө битэр одоо хичээлийн цагаар ажиллаа хийчээд одоо амралтын цагаар одоо хоёла бас юм ойх тэгээ бас өөр бусад юм хийх тал санаачилж эхэлсэн. Та юу өйдөг байсан бэ? Та хоёр ямар юм ойж бүтээдэг байсан бэ? Битэр бэлэн хувцс одоо пижакс ч юм. Тэгэл ер нь хүүхдийн хослол наслал тий. Хоёул хамт байдаг. Тий хамт. Ойдаг. Та ер нь өөрийнхөө чөлөө цагаараа юу хийдэг юм талаар ярихгүй ямар юм уралж бүтээдэг ер нь юу хийдэг вэ та? Чөлөө цагаараа ер нь янз бүрийн юм хийх тартай л да. Тэгэл ингээд одоо шилжих юм бол өд шууны өдөр ингээд наамал хийх юм уу? Үгүй л ингээд амтны үсийг одоо цуглуулж ингээд элдвийн жижигэн хүүхдийн тоглоом хийх. Юу нэг тийм элдвийн юм ирээчж хийх дуртай. Хөөхт наснасаа л тэгж тоглож ирээчж сурж ирсэн маань одоо самдалт хэрэг болж байна. А ер нь ингээд таныг урлан бүтээхэд таны сэтгэлд ямар юм төрдөг вэ? Та жишээлбэл та таныг бол урлагийн сүн гэж бид нар нэрлэн. А тэгээд юм хүн чинь ингээд юм урлан бүтээхтэй сэтгэлд ингээд сэтгэл таны ирэх юм одоо ингээд юм өөрийн гэсэн сэтгэлээ би болох гэж юм чинь шал өөр ингээд та сэтгэл хангалуун ч юм уу тийм ээ байдаг шүү. Та зүгээр бүтээж байхдаа яг яаж юу боддгоо тийм ээ? Ямар сэтгэл төрдгөө та түүнийхээ талаар ярихгүй. На ер нь нэг юм хий гэж ер нь их эртнээс бодож эхэлдэг. Ер нь нэг юм хараад тэгээд хийчихвэл зүгээр юм уу гэд баян ингээд бодож явдаг. Тэгээд түүнийгээ одоо ингээд өсөлж бодсоор итэр ингээд өөрийн сэтгэлд юм ороод ирэхлээр нь түүнийгээ зураад тэгээд ерөөсөө түүнийг л их хурдан барьж авдаг. Тэгээд барьснаар бушуухан дуусахчвал сэтгэл амардаг. Дуусахгүй нэг орхичвал тэгээд тэрэндээ хөрөх дурггүй. Аа сэтгэлд ингээд багтсан юм ийг бол ер нь бушуухан дуусах чаад хараад энэ тэнд оо байлгах их дуртай. За. Ер нь одоо ингээд энэ нутагта хинтэн ангийн нутагт ингээд амьдрахад энэ цэнхэр мандалсанд амьдрахад таны амьдралд одоо юу таалагдж байна? Одооны амьдралаас нь тэгээ юу нь таалагдахгүй байх надад энэ танаас сонд байгаа болж байгаа явлаас юу нь таалагдчих вэ юу нь таалагдахгүй байна тань ярих гээ. Тэгээ ер нь хүүхэд насаа тий ер нь дандаа хөдөө өнгөрөөсөн болохоор хөдөөг энэ байгаль ерөөсөө над их таалагддаг. Ерөөсөө байгальтайгаал эндэл байх туртай. Цэнхэр мандалсан бол маш сайхан байгальтай байгаль тий үзэсгэлэн газрууд олонтай. Тэгээ ерөөсөө цаг завгаар бол ер нь тийм үзэсгэлэнт газруудаар зугаалж аялах дуртай. Тэгэл тэндээсээ өөртөө ингээд шин санаа их авдаг. Тэгээ өөртөө одоо хийж байгаа юм хүм одоо цуглуулдаг тий. Одоо тийм хийчүүл яасан гэсэн юм одоо тэр аялал хийж явахдаа цуглуулдаг та. Та ер нь сумынхаа амьдралын талаар ярихгүй юу? Энэ сумын амьдралд танд одоо сайхан байгаа зүйл нь юу вэ? Одоо сайхан биш юм уу? Таалагдах байгаа зүйл нь юу вэ? Зүгээр л манай сум бол ийм юм гэж зүгээр танилцуулахаар та ингээ сайхан мөхөө гэж ингээ дэж хийсэн хэрэггүй л дээ. Цэнхэр мандал сумд бол сайхан залуучууд ер нь бүгдээрээ нийлж одоо дуулж бүжиглэх ерөөсөө тэгэл сагс зуны цагт орон цагаар бол сагссан гом бүг ойлвал одоо тоглож одоо хоорондоо тэмцэлдэж наадах дуртай. Ер нь бол сайхан нутаг хүмүүс нь ч гэсэн ер нь амжиргааныхаа төвшин дээшлүүлэхийн тулд их юм хийдэг. Ер нь ажилсаг хүмүүстэй. Танаа нутагт залуучууд олонтой юу? Аа, залуучууд олонтой. Ер нь залуучуудын нутаг гэж хэлж болох уу? Болно. Аха, Хинтэн аймгийг тэгэж. Тийм, манай Хинтэн аймаг ер нь залуучуудын нутаг. Жил болгон одоо бас юм уралдаан тэмцээн зохиоч одоо хүүхдүүдтэйгээ залуучуудаа нийлээд одоо хөгжих тийм туртай л да. Тэр нь бол байнга болдог. Ер нь манай сум орн тэрэнд бол их анхаардаг. Та урд нь ингээ жоохон байхдаа байгаль нутгт дээр одоо ингээ байгаль дээр өссөн гэсэн хөдөө талцсан одоо өмнөлгэр сум өссөн гэсэн. Та энэ байгаль дэлхий дээр ингээ өссөн хөдөө нутгт өссөн юм чинь та байгаль дэлхийтэйгээ холбоотой онцгой ингээ
холбоотой ч юм уу тий. Тийм байгаах. Ер нь монголчууд байгаль дэлхийд байгаа онцгой холбоотой байдаг. Та энэ монголчуудын одоо байгаль дэлхийг хайрлах тэр зан чанарын талаар ярьж өгөө. Та ер нь хөдөө явах туртай гэж хэлсэн. Тэгээд ер нь хөдөө яагаад явах туртай юм бэ? Ер нь монгол хүн хөдөө хээр явж хагаад яагаад юм сэтгэл нуужирдаг байж юм тий. Ер нь ингээд. За ер нь гэртээ тий ингээл байгаад байжснаас гадуур ингээд уулахад аваа явах юм уу тий ойрхон зуурнаг гадуур явчих юм бол ер нь сэтгэл сайхан тэнгэр байдаг ер нь манай хөдөө нутаг Монгол орн бол ер нь уудам цэлгэр нутагтэй тийм учраас ер нь хүмүүсийнх нь зан чанар тэрнтэйг адил тийм сайхан сэтгэл нь тэнгэр тэгээ ер нь байгаль дэлхийтэйг л холбоотой байдаг байх л та болж байна ахаа болж байна хэвээр байсан тэгээд А манай хөдөө одоо та өөрийнхөө ингээд их орныг танилцуулж байгаа чинь манай нутаг бол ийм ээ гэх тийм ээ ийм сайхан өндөр өндөр уултаа ч юм өргөн талтаа ч юм уу тийм ээ та зөвөр ингээд орон нутгаа ингээд төсөлхгүй юм манай нутаг одоо миний энэ амьдарч байгаа нутаг бол ер нь маш сайхан баялагтай ер нь түүхийн олон дурсгалт газруу тийм ээ Чингис хааныг анх өргөмжилсэн одоо хөх нуурын эрэг байдаг эрэг дээр одоо анх Чингис хааныг өргөмжилсэн тий газар байдаг аа бас тулгын чулуунууд байдаг чулуун чулуу энэ аюу идэрт авчлаад аа болж байна болж байна тэгээд ер нь түүхийн одоо дурсгалт газрууд маш их байдаг аа тэгээд газрын баялгаар их элбэг алт цагаан туглаг яа одоо урд газруудтай Yuren ta байгаль нутгаа зүгээр бидний төрсөлгүй одоо ямар нутаг вэ? Уултаа мó, устаа мó, ямар болсон? Одоо миний бодлоор бол тий одоо нутаг маань сайхан байгаль одоо сайхан тэнгэр уудам нутагтай аа цэлмэг тэнгэртэй сайхан одоо нартай аа ер нь уус ургамал жигдэр одоо жигдэрсэн үзэсгэлэнд сайхан газар А ер нь тэгээ тэрнтэйг адилхан хүмүүс нь ч гэсэн бас сайхан сэтгэл нь сайхан байдаг. Аа. Заавалч. Юу юу ярьж байгаа. Бас ярьж байгаа. Та ер нь Чингис хааны. Бүр чичрээл ерөөс үг мөнгөнд дэрс гарч ирэх аюу хэцүү. Одоо аюу гоё явж байна. Ер нь бол саяны өгүүлж байгаа сайхан болсон. Та Чингис хааны талаар бидэнд ярьчихгүй. Чингис хаан одоо гэж ямар хүн бэ? Ер нь хин юм бэ? Та Чингис хааны талаар ярьчихгүй. Наа манай одоо эцэг өвгдийн мань Чингис хаан тэгээд Чингис хаан бол зүгээр л одоо ингэ Чингис хаан чинь ийм юм би одоо бага насндаа одоо тий хизээ Чингис хааны талаар сурсан мэдсэн тийм ээ би ингэж мэдсэн одоо ингэ хинтээ амигч Чингис хааны нутаг юм чи угаасаа би төржсэн болохоор тэгсэн ингэсэн юм ингэ л хэлсэн аа Чингис хаан бол бидний өвгдийдсэн А бид нар бол Чингис хааныгаа бол хөндлөдөг тий. Тэгээд манай Чингис хаан одоо энэ манай миний амьдарч байгаа нутаг дэлгэр бол ерөөсөө Чингис хаантай холбоотой их газрууд байдаг гэж би түрүү ярьсан. Тэрнтэй адилхан юу ярьж байгаа юм бэ? Okay, it's just the last two questions and we're just, you know, we're just gonna talk about Chingis Khan. So Тэгэхээр та ингэж баг бүх асуултанд хариулчихсан шүү дээ. Одоо ингэж яг айгүй сайхан хариулсан. Ингээс инээгээд ингэж айгүй баяр асуулт байна гэж байна. Хүмүүс чинь ингэж ярьсаа болохоор ингэж урууждаг. Та бол сайхан инээгээд ястой гоё байна. За одоо ингэж зүгээр Чингис хааныхаа талаар яриа зүгээр Чингис хаан одоо би хүүхэд байхдаа л одоо Чингис нуу тий түүхийн хичээл дээр Чингис хааны тухай орж исэн. А тэгээ ер нь Чингис хааныг нутагт та төрсэн газар нь бас ажиллаж исэн Бендер суманд аа тэгээ Чингис хаан нь одоо төрсэн газар Дэлүүн болдог гэж байдаг. А тэрний тухай бол Онон мөрний эрэг дээр хурах онны одоо бэлчэр газар байдаг. Одоо дээрээс нь харахад бол Чингисийн төрсэн нутаг бол Дэлүүн шиг харагддаг гэж ярьдаг. А тэгээд одоо өдөрчийн газар одоо Бендрийн овоонд очиж биндрээ тагчаад буцаж ирдэг байсан тийм гэж ярьдаг. Тэгэхээр Чингис хаан бол хүүхэд байхдаа өдөртөө өгдөө одоо цай чанах зуур одоо анам мөрнөөсөө
жимсээ түүгээд одоо өнгийнхээ хэрэг дээр тоглоод ингэж уссан гэж байдаг. Одоо тэр газраар нь ч явж ирсэн. Тий, сайхан байгальтай, сайхан нутаг гэдэг. Та Чингис хааны талаар өөрийнх нь талаар ярихгүй. Чингис хаан ер нь ямар хүн байсан? Ямар гавья байгуулсан? Ер нь Монгол оронд ямар чухал зүйл хийсэн бэ? Ямар гавья байгуулсан бэ? Чингис хаан бол ерөөсөө бүх Монголыг нэгтгэж ерөөсөө бүх Монголыг нэгтгэснээр маш том гавья байгуулсан. Тэ. Ер нь маш гарамгай тийм одоо арт түмний ихэ гэсэн сэтгэл ер нь өөр хоочоо маш сайн боддож ер нь тэгж тарж бутлаагүй. Тэр тархаа бутархайсан Монгол орныг нэгтгэсэн үлгэж яваддаг. Тэрнгээрээ маш том гавьяатай. Тийм ч учраас одоо ингэж өөрийнх нь нэр хүнд бол эргэж сэргэж одоо биднийгээ донд эргэж одоо орж ирж байгаа гэж бодож байна. Ер нь өнөөгийн монголчууд Чингис хаантай ямар холбоотой юм бэ? Чингис хаан чинь аль дээр одоо 1200 онд төрсөн хүн. Одоо ингэ бидний өнөөгийн 2000 оны монголчууд ягаад Чингис хаанаа ингэ шүтээд явт юм бэ? Чингис хааны одоо удам хөх монгол гэж ядаг. Тэгээд ер нь хөөхд дүнч гэсэн нуруун дараа хөх толбтой төрсөн гэж ярьдаг. Тэгээд Чингис хаан гэж ярьдаг. Тэгээд болж байгаа юм. Тэгэл одоо ингээд бидний монголчууд ингэ нэгтгсэн гэж тоорд нь ярьсан. Тэгэл одоо яагаад ингээд шүтдэг одоо өсвөл одооны монголчууд тийм ээ өнөөгийн монголчууд Чингис хаанаа шүтдгээ аль эртний ингээд дээр одоо 1200 төрсөн ч гэсэн тийм ээ 12 дугаар зуунд ингээд амьдарч байсан ч гэсэн одоо үртэл ингээд алдар гавьяан ингээд тийм ээ өнөөгийн Монголд ингээд хүрээд иж байна. Алдар гавьяан бол тийм юм уу? Мартагдахгүй байна гэдэг. Тийм. Гэтэл яг алдар гавьяагийн та нэрлэн шүү. Бид нар чи мэдэхгүй шүү. Ингээд яа гэвэл Монголын нэгтгсэн учраас одоогийн Монгол байгаа ч юм уу тийм ээ? Тэгэл ер нь алдар гавьяан яа юу юм бэ гэдгээ өөрийнхөө бодлоор бодолч байна. За. Энэ дах дээр чи лист эргүүцчих юм бэ? Хойно урд. Та ер нь юу гэж хэлээ гэж бодож байна? Та зүгээр надтай ярьж байгаа юм шиг л ярьдаа. Би одоо ингэж хэлмээр ингээл. Чингис хааны нэгт бүх Монголыг нэгтгэсэн гэсэн тий. Бүх Монгол орны нэгтгэсэн хэдийгээр одоо 1200 онд төрсөн ч гэсэн одоо ч гэсэн биднийхээ дунд тий биднийхээ сэтгэлд бол байж бид нар одоо хүндэлж одоо хүртэлж хүндэлдэг. Ер нь бүх монголчууд заавал одоо энэ Монгол дээр Монгол хүн бүхэн хүүхэд байхасаа л одоо ер нь Чингис гэдэг нэрийг ер нь мэддэг. Тий. Чингис ер нь өнөөгийн монголчуудын хин бай. Та Чингис өнөөгийн монголчуудын амьдралтад одоо хин бай. Ер нь та надад хэлэхгүй. Чингис хаан бол одоо бидний монголчуудын одоо хүүхэд эцэх үү юу хүмүүс одоо эсвэл одоо шүтээх юм уу тийм ээ та одоо өөрийнхөө бодлоор би танд хариулахгүй шүү дээ. Миний ямар надаас ярьслах авч байгаа ш. Та өөрийнхөө бодлоор ер нь тань монголчуудын ямар одоо бэлэг тэмдэг болдог ч юм уу тийм ээ. Тэгээд монголчуудыг нэгтгэсэн учраас ингэс одоо өнөөгийн монгол ч гэсэн одоо ингээд түүний ач гавьяа байгаа ч юм уу гэж юм уу гэл тийм ээ. Одоо өнөөгийн түүний ачаар одоо өнөөгийн монгол оршин тогтнож байгаа ч юм уу. Тиймэрхүү л одоо та өөрийнхөө бодлоор надад ярихгүй. Чингис хаан одоо бидний монголчуудын одоо өвөгдөөц те тэгээд ер нь бид нар Чингис хааныг одоо ч гэсэн хүндэлдэг а ер нь түүний Чингис хааны одоо яснаар нэгтгэснээр одоогийн Монгол орн бол тогтж байгаа гэж би боддог. Тэвгүүрээ гавья те. Тийм ч учраас бид нар одоо хүндэлж дэлж яадаг. Аа. Яста байсан. Сайн надч юм. Яста байсан. За одоо хамгийн сүүлд яасан. Биний тэнэ дэр сэтгэл санаа бүр нэх хач. Зүгээр ярьж байгаа бол үдээд юу гэж борж байгаа бол үчи нэмэрч байгаа штэ. Тэ яваа яссан. Ингээд юу вэ? Yeah, it's last question. So. Okay. Yeah. Und за. Аа. За нэг хамгийн сүүлд яасан асуулт. Одоо ингэ болчихсон. Та 20 жилийн дараа Монголыг яаж төсөөлж төсөөлж байна? Зүгээр би ингээд ингэж төсөөлдөг гэл хэлчихвэ. Одоо би Монголыг бол ийм болох болно гэж боддог гэж. Эмрээр нь хэлвэл дээр нь 20 жилийн дараа Монгол тэх байх та гэсэн таамаглал гоож таны л. Йоо, стори ямар хитцээ.
зүгээр тэрийг авсан болов уу? Яг 20 жилийн дараа би Монголыг одоо ийм ингэж хөгжүүлнэ гэх юм уу, тий? Тэгэл болш. Та ер нь юу гэж хэлэх вэ? Одоо хүн зүгээр тэмцэж байна. Одоо би ингэж зүгээр сууж байгаа болсоос. Тэгвэл 20 жилийн дараах Монгол орн зам тээвэр нь хөгжсөн, мал ачих вэ? Бол өндөр хөгжсөн. Ер нь бол сайхан боломлох гэж бодож байна. Янэс тийм багш хүнхэд ямар инээдэлд ариулсан гэж бодож байна. Түү, таны ингэж би одоо таны сэтгэлээсээ ярих юм чинь би одоо мэдж байгаа юм чинь имиж ингэж сайхан орчуулаад таны ингэж ярьж байгаа чинь монгол дээр гараа л да. Гэтэ ингэж яа. Гэтэ өвн нь бол нэг актер сонсогдохгүй тийм. Диктор ингэж нэг их англиар орчуулчихдаг байхгүй. Тэгээ тэрийг энэ дээр нь л их гоёор яа. Сайхан уран юм. Таны яг тэгээд ярьж байгаа орчуул ярьчихъя за. Тийм, энэ нь их гоёор яа. Yeah. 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 Тэгээд юм өмсөв тэгээд зүгээр та нар одоо ингэ та хүүхдтэй ном уншиж байгаа ч юм уу тэгээд хэлж байгаа зүгээр ингээд насаач чадах шүү дээ. Ээ. Нэг зөв. Тэгээд өөр нас цагт хэлж байгаа ч юм уу. Одоо шал. Харин тийм. Yeah, you're my best friend. Yeah, yes. Түүнийг яаж явах вэ? Ийм хувцастай гарц юм чи. Одоо бол чи бас хувцас дээр нь салхичихгүй 10 үү. Аа, арих чинь амар байна. Зүгээр зүгээр. Арим арихгүй, зүгээр нүрийн тах. Чи битгий тэр муухай ярцаагаад байгаа ч тийм. Чи удаа гараад байгаа юм шиг. Тэгээ. Окей, зүгээр та нар зүгээр чи тийм наадах чинь гарна шүү дээ. Нэг үе зүгээр мангар мангар юм шиг байна шүү. Тэгвэл тэ дунтахаас явах тийм. За нэг дууд зоолоод өгч. Зүгээр нэг дуулж байгаа юм шиг. Тэгэл юм уцтай юм чи. Тийм дуул. Тийм зоолоо. Зүгээр зогсолт байгаа юм татах. Чамд яг уцтай дараагаа дуу муу юм дуулж байгаа. Тийм. За тэгээд дуулчих. Так так. Өгсөөш. Хөдлөхгүй бол тэгээд бол. Так тамид үний орлон жаргал төггэгэ гогшоо дарын зонисэ он так тамид тамгэн мэрлэг бидин бидлэг тамид ас жаралыг тонисэ тани тосигуд дисги хүн арту мамин цагаан так тамид ас жаралыг Тосн нисэрэ нисэрэ байла. Юу? Бага яах вэ? Тоосон бас аа. Яа. Одоо болоо хэвчтэй. Одоо алсаа. Унти. Yeah, I got some of that. Let me just get to make the best of what we got here.